Таны зам гэж эрд болжээ. Эхүү зам нь баг 9000 км-ийн түвшинд хүрээд таны замын эцсийн цэгэн Орсын Москва хот байсан. Хэдхэн нутгийн өвөлд красан цай матин нойтон ярсан бооч хэмээн жингээр зөөдөг байжээ. Энэ удаагийн жингийн цуваа мэнх хүртэг тэмээ явдаг байсан бөгөөд нэг тэмээ нуруунда 200 кг хүртэл хэрэгэнд хөдөлсөн үед 400 кг ачаа эвэрлэн байсан ба учраас 40 км зааж байжээ. Айлхаг өрөөнд төгөөс бож тэмээн жингийн тээврийг намар өвлийн мөдрөс хийж Ах, ну что, прям крутит. Ой, ой, так.